Guys, өнөөдөр болохоор Дэвэс хоош байнга асуусан нэг асуултаа тэр нь болохоор солонгос сургуулийн талаар дахиад нэг мэдээлэл өгөөч гэсэн. Тэгээд асуулт асуусан байгаа. Тэгээд энэ асуултанда бүгдэнд нь хариулаад тэгээд ямар ч байсан нэг нэмэлт мэдээлэл өгөнгөө. Тэгээд ямар ч байсан бичлэгээ эхлүүлцгээе. Бичлэгээ эхлүүлэхээс өмнө энэ бичлэг дээр лайк дараад миний сувгийг дагаваа. Бас заавал хонхон дэв даваа. Энэ сувган дээр анхаарах ёстой зүйл нь хүний нэв бөгөөд англи хэл нь бүгд солонгос дуудлагаар явагдаж байгаа учраас энүүндээ бас анхаараарай. Тэгээд хамгийн эхний асуулт нь болохоор юу вэ? Тэгэхээр ахлах анги нь хоол энтер өгдөм болов уу гинэ. Ахлах анги дунд, баг дундгүй банк хоол өгөх ёстой. Энэ нь болохоор юу хийдэ болвол сургуулийн дээрээс нь солонгос улсад хууль тэгээд дээрээс нь өвгөн учраас яах ч аргагүй угаасаа өгөх ёстой. Тэгээд дээрээс нь нэмэлт мэдээлэл хэлэхэд болвол солонгос сургуулийн хоол нь болохоор амгагүй юмтай. Би юм хоол идэх амьд дуртай. Юу хийдэ болвол хоолгүй бол баг амьдвч чадгааргүй хоол хийх сонирхолтой. Тэгээд дээрээс нь юу хийдэ болвол хоол нь дуртай. Юм л болвол зүгээр амар гоё амттай зүгээр юутаасаа хэлэх үггүй бүр үнэхээр гоё амттай бүр үнэхээр ялангуяа говтдох үдэр ялангуяа говтдох үдэр яа говтдох үдэр илүү гоё амттай хоол өгдөг вэ гэхээр говтдох үдэр болгон сувгуулт хоолоо хайж болохгүй үдэв гээд илүү амттай хоол өнгөөд хүүхдүүд наа энийг хаяхгүй ах гээд говтдох үдэр болгон баян гоё амттай хоол өгдөг байгаа сар болгонд баян тэр хоолны хувьд нь баян өв байдаг баян өв хоол гарч ивдэг тэгээд тэр хувиар нь ингээд титдэх үдэв спагетти, гамбургер, одоо будаа шүл мүл миёку гэд ингээд гараад ирдэг. Ямар ч хэсэн нэг тийм шүү. Тэгээд дараажих нь болохоор их сургуульд ихэнх нь дотоод байвтай байдгүй, дотоод байвтай их сургуулийг танилцуулж болох уу гэсэн байгаа. Тэгээд юм хийдэ бол Sorday Yonsei гэд гадаа сурагчид ихтэй сургуулиуд бол ихэнхдээ дотоод байвтай байдаг. Дотоод байвныхын төлбөр нь болохоор нэг 500-аас сая маягийн хавцаа байдаг. Тэрнээс ч бүв ингээд навийн нь бол би мэдгэвгүй тэр хөвтөл судалж чадах хэмжээнд нь болохоор тэр хөвтөл бүв навийн зүйлүүдийн өөртөө тэр сургуулиугаа залгаад асуухаас өөр арга байхгүй. Олон сургууль зүгээр хуваараа авахад ямар төлбөртэй байдгийн бол тэгээд дотоо байрна гинэ. Энэ хөвтөлд асуусан нь яг дээд сургуулиуд, энгийн сургуулиудын мэдгэвгүй ч гэсэн ямар ч гэсэн баг дунд ахлах сургуулиудад болохоор дотоо бай байдаггүй. Айлч сургууль, ямар ч сургууль гадаадын төлбөртэй сургуулиуд бол байгаа боловч тэдгээрийн төлбөрийн жоох үнэтэй гэдэг одоо хамгийн наазахын жишээ нь би нэг судалж исэн Америк сургууль гэсэн тэр сургууль нь болохоо жилийн бэлүү нэг үлэрлийнх нь 32 сая гэх хэмжээгээр юм хэд олвол жоох үнэтэй гэдэг. Хуваараа авах юм бол хэв ахлах дунд баг сургуульд бол ямар ч төлбөр байхгүй чи яг наашаа чаашаа таксиний мөнгө тийм шүү мөнгнөөд л гарна тэрнээсээ шүү сургуульд бүртгүүлээгээ сургуулаас мөнгө авдаггүй энэ болохоор хувь хүний ирэх хүүхд толгоо сурах эрхтэй учраас хүүхдээс өвдөөс мөнгө авахгүй. Дээд сургууль олвол жоохон их төлбөр авч иж магадгүй. Дээд сургууль төөцөлтөх юм ихтэй гэдэг учраас нэг тийм шүү. Хоёр хоол өгдөг үг нэ. Хоёр хоол өгдөггүй зөвхөн өдрийн хоол гэж өгдөг 12 цаг. Хамгийн түрүүнд сувлаг, яг уу хийн пицэг тийм шүү зүйлүүд нь адилхан яг томьёоч юм тийм шүүнүүд байгаа ч гэсэн тэрийгээ Монголоос Солонгос руу авчулаад сувхад амар амархан юм шиг санагдчихэж магадгүй ч гэсэн жоохон хэцүү. Тэгээд дараажих нь болохоо харилцаан дээр хүүхдүүдийн үзэл бодол нь ингээд тогтцсон цаг үе учраас жоохон зөвлөлтөгч юм уу тийм шүү зүйлүүд их гардаг. Тэгээд ерсэн Солонгос Монгол гээд өссөн газар нөө болохоор үзэл бодолч гэх юм уу жоохон санаж байгаа магадгүй зан аашин жоохон өв тал гэдэг учраас найзын харилцаанд дээр жоохон анхаарах хэрэгтэй. Өөрийнхөө зангаараа шууд явах юм уу эсвэл тэр хүүхдүүдтэй таарал жоохон өөрийгөө өөрчлөгч гэх юм уу. Солонгос сургууль нь яг яаж ямархуу байдлаар дүн гаргадаг вэ гинэ? Монголтой адилхан дэхтэй Солонгос болохоор сар болгон жугжин шиом гээд нэг бүлэг үүсэн бол тип бүлэглэлийнхээ шалгалтыг авдаг хоёр бүлэглэлээ үтжүүл хоёр бүлэглэлээ авдаг байнга ингээд байнга авдаг хоёр бүлэглэлтэй тэгээд хоёр бүлэглэлтэй болохоор чунгангуса кимайгуса чунгангуса кимайгуса гэд дундаж одоо чи 10 бүлэглэлтэй хичээл байлаа гэхэд 5 бүлэглэлээ үтжээд чунгангуса гэд чиний дүнгийн чин гаргадаг шалгалтын чинь нэг нь тэрний дараа аруулгийн үтжээд дахиад нэг шалгалт өгдөг юм хэд бол Монголтой төстэй тэгснийхаа дараа дахиад хоёр дахь бүлэглэлтэй дахиад дундаа өгчөөд сүултээ өгчөөд энэ дөрвөн шалгалтын чинь оноч нь нилээд чиний ахлах сургуулийн чинь дүн чин гардаг 12-аа төгсний дараа сүнэн гээд Монголын ЕШ-тэй адилхан шалгалт өгдөг. Тэр ЕШ нь болохоор ерөнхийдөө бол амар хэцүү шалгалтаараа алдартай. Тэр өдөр нь болохоор ерөнхийлөгч хүртэл онгоцоор явахгүй машинаар явах хэмжээгээр бүгд
хүүхдүүд бүр амар стресст орсон бүр үнэхээр аимшиг шалгалт байгаа ялангуяа тэгээд өвсөлтөө ихтэй тэгээд тэр шалгалтны чинь одоо яэштэй адилхан дүнчин гараа тэгээд дээд сургуулаа сонгох чамд боломж өгдөг. Өвлөлийн амралт зуны амралт нь хизээ хизээ болдог байг нэ 2 эсвэл 3 сард болдог эсвэл 2 сард амарчод 3 сард авах юм уу эсвэл 7-8 сард авдаг 6 сард амарчдаг сургуулууд ч гэсэн байдаг. Эхчээд 1 сар амарчод шууд авдаг байгаа. 2 өвлөлтэй нэг тийм юм шүү. Багш нарын хувьд ямар шүү айс зантай бол гивийн даалгавар хэв өгдөг гинэ. Баг сургуульд бол гивийн даалгавар баг өгдөггүй. Үнэтэй өгдөггүй. Бүгд юу ч ихгүй. Дунд ахлах сургуульд болохоор юм ихтэй бол даалгавар өгдөг ч одоо нэг Монгол сургуульд болохоор тед тедгүй хууцыг ингэж хуул гал амар олон даалгаврыг өгчдөг хизээч тийм биш. Чи энэ хичээлийг би чамд сайн ойлгуулсан бол тэвэга батлах хэмжээгээр нэг жижигхэн даалгавар өгчөөд өө чи энийг хийцэн бол а чамаг баталж ийна гэх жишээний. Эсвэл бүгд их даалгавар өгдөг сургуульд байгаа ч гэсэн тийм их өгөөд байдаггүй. Яагаад гэвэл хүүхдүүд нь даалгавар хийх цагаараа дугууланд явдаг. Дугууланд нь болохоор яадаг вэ гэхээр өмнө нь хоцовцсон байсан хичээлийн нөхөд сурах ч юм уу эсвэл 7 өдрийн дараа сарын дараа үзэх хичээл аль хүж үзцэг хүүхдүүд байдаг. Тэгээд тэрийгээ сургуультай очиж дахиад давтаж үздэг. Аль болох би бинийгаа хүндэлдэг харилцаатай байдаг. Тэгээд авсан ахиж сурагч хоёрын дунд хуйлч гэх юм уу тийм шүмнүүд 8 байдаг учраас хамаагүй хавцаж олдоггүй. Нөх амиг хийцгий тийм юм шүү хавцаа бол одоо хүртэл бол би харж байгаагүй. Өдөрт хэр олон цаг хичээл авдаг вэ гинэ? 6 цаг авдаг сургуулиуд ч байгаа 7 цаг гэж юм хэд бол Монголтай адилхан хичээл нь болохоор 40 минут та. Эндээс 9-р ангитай шилжүүл ямар хичээлдээ илүү анхаарал дэвэ гинэ? Солонгос түүхийн хичээлдээ анхаарах хэрэгтэй. Тэрний дараажих нь болохоор сава юмхид бол бүхэл хичээлдээ анхаарсан нь дээ. Монгол цаадаг ахлах ангийн хичээлийг солонгос заах тохиолдолч байдаг. Эсвэл бол чиний 9-р ангид сурсныг ч ахлах ангид заах тохиолдолч байдаг. Янз байдаг учраас яг эхлээд чи сургуультай байгаад яг хаан ямар шоу явцтай байгаа вэ гэж багшаасаа асуугаад тэрийг юмхид бол чи ганцаараа тэрийг бэлдэж хувна гэдэг бол юмхид бол амиг хэцүү амиг удан тим учраас гэрийнхээ ойр хавтайгаа дугууланд очоод би энэ хүртэл сураагүй гэд юу юм бол багш нар чи амиг гой нэгчлээ заагаад өгдөг. Эсвэл бол ангид сууж агаад чи мүнжээжив гэд ингээд асуулт хариултын ном янз янзаа байдаг. Тэдвэг чин дугуулан гасч өгөхөө чи тэдвэгээ бүглэнгөө гэж сайн сувч чадна. Хилээд өгөөвэй яаж бүртгүүлж яаж овдөг гэд бүгдийн би болохоор хувь сургуулийн талаар хизээч хэлэхгүй цаар асуугаа шууд мэдэх боломжтой зүйлүүд тэгээд ирсэн. Солонгос зөндөө олон сургуулиуд байгаа. Тэр сургуулиудаас би нэг нэгээр нь судлаад юу яа гэх юм бол үнэхээр барахгүй тийм учраас юм шиг байсан. Хувь сургуулийн талаар бол мэдээлэл өгч чадахгүй юм хий багцааг нь бол өгч чадах боловч. Тэгээд дараажих нь болохоор юу вэ гэхээр солонгос сургуулийн амралт Монголын амралттай адилхан уу гинэ. Монгол болохоо миний мэдж байгаагаар 4 үйлвэлтэй гэж би мэдж байгаа. Харин солонгос болохоор 2 үйлвэлтэй байдаг. Нэг тийм үү. Хаан сувд юм бэ гинэ. Би өөрөө хувийн талаар зүйлүүдийг хэлэвгүй. Орон нутгийн их сургууль зүгээв үү? Төвийн их сургууль зүгээв үү? Чиний сонирхож байгаа мэрэгчлээс чинь шалтгаалаад юм хэд бол Юнсед Агкийн болохоор юм хэд бол шинжлэх ухааны тийм шүү хичээлүүдээ би жоохон алдартай. Эний би яг яаж хайх юм мэдэхгүй байна. Би яг яаж дээд сургуулаа юу яах вэ гэдэг. Би тэрийг болохоо хуваава би ингээд чамд судлаад өгөх надад боломж авахгүй тийм учраас тэн мэрэгчл чинь байгаа бол тийм мэрэгчлээ чинь би солонгосоо авчуулаад би чамд бичээд өгөнгүй ч Нейбогийн сайт нас чи өөрөө хайгаад өөрөө унших хэрэгтэй тэрнээс өшөө илүү зүйлүүдийг болохоо би болохоор хийж өгч чадахгүй тэг дүгөөч гинэ. Солонгос тэргүүлдэм мэрэгчлэн болохоор нэгт хуйлч хойвт имч юмхийд бол ивэлттэй цалин ихтэй мэрэгчлэн болохоо багш тэгээд байсан цагаа тэгээд дараажих нь болохоор сувлэгч юмхийд бол ихэнх мэрэгчлүүд нь болохоор хамгийн багадаа гэхэд 4 саяас эхэлдэг цалин нь БГ гэхэд 2 саяас эхэлдэг болохоор бүгд л юмхийд бол боломжийн ажлууд хичээлийн сэдвүүд нь болохоор юу авдаг вэ гэхээр тоо нийгэм түүх тэгээд бисэн солонгосын түүх тэгээд бисэн шинжлэх ухаан гэж шинжлэх ухаанда биолог, хийн, физик гэд энэ гурван хичээл нь овцсон байдаг. Бус нь болохоо бүгд адилхан хэвээ би мэрэгчлээ сонгож оммоо байна гэх юм бол мэрэгчлээ сонгоод овж болох ахлах сургуулиуд байдаг. Ахлах сургуулиудаас хамгийн алдартай нь одоо урлагийн сургууль тэгээд дараажих нь болохоо бизнесийн сургууль гэдэг олгуулсан бизнесийн ахлах сургууль гэд байхгүй сургуулиуд байгаа. Тэгээд ерөнхийдөө бол чи яг энэ мэрэгчлээ би явна гэж 100% баттай шийдээгүй бол жоохон
сонирхож явна гэх юм бол бүтггүй ах яагаад гэвэл төвчин чи бизнесийн ахлах сургуульд очиж бизнесийн дээд сургуулийн ангид овол чамд илүү тус болох уу гэхээсөө би гинт голоосо өөрийнхөө бодлыг өвчлөө өөв мивгчлээ бавна гинхүү тим жоохон өмнөхөөсөө зүгээр ингийн сургуульд явснаас илүү хэцүү болчдөг учраас эхлээд ингийн сургуульда явж ирсэн нь илүү дээ баах өмнөх бичлэг дээр хэлсэн ч гэсэн би чи хичээхгүй болвол чи амжилтанд хүрэх гэж байхгүй ч хийгээгүй гэж өө би тэтгэлэг аваад өө би солон сургууль овно гэж бодоод өвдөөс хийггүй тий болов зүгээр говьдлтай адилхан зүйл солонгос дээд сургуульд тэтгэлгээ бүр 100% тэтгэлгээ авахыг хүсэж байгаа бол амархан гэж бодоод өвдөөс хийггүй үнхээр хэцүү үнхээр хэцүү чи 0 хоноггүй баг 2 7 хоног 3 7 хоног бэжэж чи арай чамаа гэж авах үгүй юу байдаг тэгэд нэг юм шүү тэгэд энэ бичлэг та нарт таалагдсан таалагдааг мэдгүй ч гэсэн ямар ч юм та нарт таалагдсан байх бох гэж бодоод дараагийнхаа илүү гоё мэдээлэл өгөөлцөө бай